Shop Mongolia суваг эхэлж байна. Эрхэм үзэгчид ээ, та бүхэндээ үргэлжлүүлэн дараагийнхаа бараа бүтээгдэхүүнийг онцлон танилцуулъя гэж бодлоо. За, өнөөдөр та бүхэнд юу танилцуулах гэж байна гэхээр Япон улсад үйлдвэрлэгдсэн одоо грилдэж болгодог, одоо таны идэх дуртай хоол хүнсийгтэй сайхан утсан ийм амт оруулдаг тогооп танилцуулах гэж байна. За, мэдээж та бид аялал зугаалгаар явахдаа бол шорлог гэдэг зам дээрээс нь ил гал дээр болвол төрөл бүрийн хоол хүнсийг утаж ийм гайхалтай амттай болгож идэх дуртай байдаг шүү дээ. Тэгвэл та бүхэн заавал зугаалгаар явах шаардлагагүй, заман дээрээс нь улирал харгалзахгүйгээр хэрэглэх боломжтой ийм тогоог бол худалдаж авснаар хайртай гэр бүлийнхэнтэйгээ татан одоо сайхан уур амьсгалыг бүрдүүлээ, заман дээрээс нь идэх дуртай тэрхүү утсан одоо амтыг оруулсан хүнсний бүтээгдэхүүнээр хооллох ийм боломжтой боллоо. За, тэгэхээр өнөөдөр танд танилцуулж байгаа энэхүү тогоо бол би түрүүн хэлсэн Япон улсад үйлдвэрлэгдсэн тусгай зориултын энэхүү үрцийг ашиглаад та бүхэн гэртээ газын плитэг буюу зам одоо энгийн плитгэн дээр ашиглах ийм боломжтой байгаа. За, тэгэхээр өнөөдөр танд танилцуулж байгаа энэхүү тогоон дээр та бүхэн за стейкний мах ч гэдэг юм уу, замун дээрээс нь түрүүн хэлсэн те шорлагны одоо гайхалтай амтыг мэдрүүлэхээр төрөл бүрийн одоо махан бүтээгдэхүүнүүдийг болгон идэх боломжтой. За, түүхий бүтээгдэхүүнүүдээс гадна одоо хям, зайз ч гэдэг юм уу, бас өөрсдийнхээ болоод хүүхдүүдийнхээ идэх зүйлийг одоо гайхалтай одоо утааны амтыг оруулаад идэх боломжтой байгаа юм шүү. За, ингээд тогоо би онцлон танилцуулъя гэж бодлоо. Одоо дэлгэрэнгүй мэдээлэл өгөх гэж байна. Тэгэхээр энэхүү тогоо маань бол цэвэр одоо керамик буюу шаазан материалаар хийгдсэн байгаа. Таг болоод доод тогоон хэсэг. За, тэгээд дээд талын одоо тавцан буюу яг гэрэлтэх зориулттай ийм тусгай зориултын төмөр одоо ийм тавцанг бол хийж өгсөн байгаа. За, мөн дээрээс нь танд юу дагалдаж очих вэ гэхлээр энд харагдаж байгаа одоо хоол хүнсний бүтээгдэхүүн юм уу болсон үгүйг шалгах зориултын температур хэмжигч байгаа. За, мөн дээрээс нь ийм тусгай зориултын үрц нь бол очих байгаа юм аа. Тэгэхээр та яаж хэрэглэх вэ гэхлээр газын плитэг болоод бас энгийн плитгэн дээр тавиад, за тэгээд энд харагдаж байгаа үрцнээсээ 10-аас 30 граммыг хийснээр одоо доод талаасаа эхлээд шатаж эхлээд, за тэгээд дээшээгээ ингээд одоо юу н утаа нь гардаг. Тэгэхээр та бүхэн дээр харагдаж байгаа тавцан дээр өөрсдийнхөө идэх дуртай за наймаалч ч гэдэг юм уу, за мөн дээрээс нь сам хорхой. За, ингээд та өөрийнхөө идэх дуртай гэсэн бүхий л зүйлээ одоо утсан гайхалтай амттай болгоод идэх ийм боломжтой байгаа юм аа. За, ингээд би та бүхэндээ хэмжээг нь бас хэлье гэж бодож байна. За, хэмжээний хувьд гэх юм бол дээд одоо амсар хэсгээрээ 23 см, за хойд доод ёроол хэсэг нь 16.5 см. За, өөрөө тогоо маань бол хил 560 г-ын жинтэй байгаа. За, мэдээж керамикаар хийгдсэн учраас бага зэрэг их хүнд гэж хэлж байна. За, харин багтаамжны хувьд гэх юм бол литр 200 багтаамжтай. Тэгэхээр та бүхэн өөрснийхөө идэх дуртай зүйлсээ энд харагдаж байгаа тогоон дээрээ бас сайхан амт оруулаад идэх боломжтой. За, ингээд би та бүхэндээ одоо төрөл бүрийн хүнсний бүтээгдэхүүнүүдийг утаад болгож үзүүлэх болно. Тэгэхээр түүхий болоод одоо махыг одоо шарахын тулд гэх юм бол 30 минут болгон. За, харин хагас боловсрсон одоо хямч гэдэг юм уу, за тэр сам хорхой гэх мэтчлэн зүйлүүдийг бол та бүхэн 5-аас 10 минут одоо утаандаа болгох юм байгаа юм аа. За, ингээд Shop Mongolia суваг өнөөдөр та бүхэндээ Япон улсаас ирсэн гайхалтай утлагны тогоог танилцууллаа. Тэгэхээр та яг ил гал дээр шарсан мэт одоо тэрхүү одоо мэдрэмжийг гадаа биш, хамгийн онцлог нь гэртээ хайртай гэр бүлийнхэнтэйгээ аваад, за тэгээд гайхалтай одоо тэрхүү утсан амтыг одоо мэдрэхийг хүсэх юм бол та бүхэн дуртай хүнсний бүтээгдэхүүнээ энэхүү тогоон дээр болгож идээрэй гэж уриалмаар байна. За, тэгэхээр та бүхэн Shop Mongolia-гийн 7025 25 гэсэн дугаар руу залган энэхүү тогоог захиалан гэртээ хүргүүлэн авах боломжтой байгаа юм аа. За, мөн дээрээс нь танд нэг ширхгийн температур хэмжигч болон за мөн дээрээс нь зориултын энэхүү үрц бол дагалдаж очих байгаа юм шүү. За, ингээд та бүхэн бидэнтэй холбогдохыг урьж байна.